Зохиолч Эстинү хувь заяаны эргүүлэг 1-р хэсэг 1970-аад оны сүүл үе Улаанбаатар хот 100 айлын гэр хороолол дундуур тахир гудмыг сүлжин явсаар хээх бүхий цэвэрхэн хашаанад эргэж зогссон харангийн Вольго машинаас Бурандагийн бүрдэстэй эдэр насны офицер булаа. Бурандаг Жавхлан гэдэг бөгөөд энэ жил 45 настай. Ногооноор будаж цагаан үлзий хийгээр чимгэлсэн дааман хаалгыг хэдэнтэй тогшсноо шууд л орчихов. "Оо Жавхлан, ямар сонин хүн бэ?" гэсээр угтсан туранхай ир хийж буй ажлаа орхиод мэнд мэдэн цааигаллаа. "Залуухан, үйл бүтэг, юурлаж байна да. Үе стэлгэргээ. Хос алтан бөгжний захиалга ирээд. Эх яруу захиалга. Үнэхээр гоё эзтэй юм." Тэд хайраажаар дотны найзууд бололтой их л дотно бас шогчонгоор ярилцаж хэсэг суусны эцэст Жавхлан хоолоогоо засаад "Чам дээр нүхүү авчирлаа. Миний жолооч зэрэгэлдээ. Хоошоо сургуульд явхолчхоод хэд хоног амрах санаатай л" гэв. Луугаа нүдний шилээ аван их л гайхсан янзтай. "Ямар учиртай хүү юм бэ? Яагаад?" "Учирсах юу ахав дээ? Гэр нь хол. Тэгээд л суух юм. Би гарын үзүр зараад л байж бай." "Заашгүй дээ. Чамд л гэж хэлэхэд энэ хүү манай бүжинтэй сүрхий дотноссон. Ойхин манж 10 дугаар ангиа төгсөөд зөвлөлт усад сурах болсныг чи мэдэн дээ. Эм учиртай байжээ. Чи ингэж хөл алдахыг бодвол их л сайн хүн болж таарлаа. Ёжлох явах байх уу? Өгшин чинь ажил ихтэй. Ингээд бүжин маань танахаар ирж гин үү?" "Эрдэг. Гэмн энэ хавийн сахилгагүй монднууд айлгаж ичээгээд байх шиг. Одоо хамгаалагчтай болсон юм чинь ирээд эндээ байрлсан ч гэл болно. Хүн явуулаад л. За, үг олдож үхэр холдохно. Би хүүг дуудаатахыг." Жавхлан дудалгүй шүрмэслэг өндөр биетэй жавхалцсан цагаан залуу дагуулan орж ирсэн нь эдүгээ 19 настай Гантүр байлаа. Луугаан Гантүр хоёр төвөггүйхэн танилцаж дөнгөсөн төдийгүй бүжинж ирж байрлах болсноор хэд хоногийг уйдах завгүй л тун зугаатай өнгөрөөжээ. Жавхлан Хурандагийн ганц охин бүжин гэж эргэлцсэн алагнуудтай хасын цагаан царайтай аль алтан хөөрхөн охин. Хүүхэд насны хэрэггүй үнэн хайраар Гантүртэй холбогдсон аз жаргалаар жигүүрлэж яваа нь энэ. Гантүрийг сайн мэдэх Хурандаа Жавхлан тэдний үерхлийг шуудал дэмжин ихээхэн чармаалт гаргасны эцэст хоёуланг нь зөвлөлт ус руу сургуульд явуулахар болж сая санаа амарчээ. Сумын төв гүн харанхуй домбжээ. Энд тэнд ганц нэгхэн гэрэл ёлтолзож ноход дуугаа авалцсан хуцхаас өөр чимээ анир үгүй. Эвлэлийн үүрийн дарга даян унтахыг хичээсэн авч нойрон хүрэхгүй эргэж хөрвөн баахан хэвтээд тэссэмгүй босож сэм хувцлаад гэрээсээ гарахад аав нь "Хөөе чи харж өнөөр хайжих нов" гэж хашгирсанж эс сонсогчийн дур үзүүлэн эргэж харалгүй алхасаар харанхуйд уусан одлоо. Сумын төвийн айлууд зун болгон зусланд гарч буудаг. Зуслан ч гэжтэй ердөө төвийнхөө дэргэд шахам ногоон зүлэгтэй зэнгэг горогтой тэгш тал. Даян хурдан алхасаар төв рүү дөхөн хашаа даган нуугдах маягтай явсаар хамгийн захын айлд хөрмөгц амьсгаагаа даран хэсэг суугаад тамхи асаан шунаглан соронгоо цэдэв үдээд аймагт тэмцээнтэй мөд ирэхгүй. Янжин 2 хүүхэдтэйгээ л байж байгаасаа гэж найдаа. Химэн бовтнаад тамхиа гიშгэн унтраачаад сэвхийтэл хашаа даваад орчихов. Даян энэ жил 23 настай нуруу туруу сайтай нүд төмсөг болсон сайхан залуу. Чухам ягаад хар шунаар ингэж нуугдан явнав? Биеийн тамирын багш сумын заа ханга хожид цэдвийн ихнэр янжинд бүр хүүхэд байхаасаа л дурлсан. Цэргийн 3 жилийн албаа хаагаад ирэхэд янжин бүсгүй мах миран тэгшрээд хөхн бол байгаад бөхс тонтойгоод бүрчих сайхан болчихсон байв.
Нөхөр хүүхэдтэй эмэгтэйд сэтгэл алдарсан даян сэмсэмхэн ханд өгсөөр хайртай дуртайгаа хэлэхэд Янжин эрс татгалзан ийм сайхан залуу хөгшин агуугаар яах вэ? Төр зурын шох орхол. Цэдэн мэдвэл алан шүү гэд хавдуулсангүй. Янжин хүүхэд байхаас л мэднэ. Бас тийм ч үнэн шударга ингэр чанга бүсгүй биш гэдгийг ч мэднэ. Та юунд ингэж хатурах вэ? Би таныг мэднэ. Ган тур та хоёр ялаа гэж эмзэг сэдвэр нь дөрөөлөхөд Янжин час улаан болон мэгдэн сандраад одоо байдлаа ганц найзаа гүтгэх нь үү? Тэгээд хүсээд байгаа бол цэдэвт очиод хэлээч. Би айхгүй гэх атлаа гарын салганаж байв. Даянг цэргээс халагдаж ирсний дараа сургуулийн захирал ажилд аав нь сумын намын дарга болж тушаал дэвшмэгц ганц хүүгээ хот руу курсэд явуулж төгсөхт нь эвдлийн үрийн даргаар томилсон аж. Ийхүү хар шөнөөр гэрээсээ гарч ирсэн даян гэрийн дотгоор гараа оруулан хаалганы төвжөг мултлаад ороход зүүн орны тэндээс "Хэн бэ? Юун хүн бэ?" гэх Янжингийн уйхан шингэн хоолой сонсдлоо. "Би даян байна. Яах гэж хэрэггүй гэвцтэй." "Тэссэнгүй. Баруун орлоо яв." "За." Хажиглаж хөөгөөд нь бөөн баяр сандамынд хувцаа талаад орлоо орчихов. Төд удал Янжингийн халуун амьсгаа ойртсоор хүнжилт нь ороод ирлээ. Хуйл тачаалд автан галзуурах шахсан даян айхалсаар өндийн бүсгүй нүцэглээд булхалдсан том хөхнөөс нь натгалан хөвчөрч хадуурсан эргэтнээ зөтгүүлэхэд Янжин "Аяар л да, хүүхдүүс ирчихнэ. Энэ сүүлчих шүү" гэж арай ядан шивнэжээ. Аймгийн төвд нийгмийг аюулаас хамгаалах газар томилогдсон ирсэн шинэ тэндэслэгч Ган тур ажлаа хүлээж авсны дараа тэтгэврт гарч буй хушууж цогцол их л санаа амарсан янзтай нэмсэглээд "За хүү минь, сайн ажиллаарай. Их хариуцлагатай ажил шүү. Хэл ам ихтэй" гэснээ ийш тийш сортолзон "Орой манад хүрээд ирээрэй. Ахын жаалжуулын зөвлөе" гэхэд Ган турч дуртаяа толгой дахив. Ган тур эхнэр бүжин 2 настай хүү хантур нараа дагуулсаар цогцол хушуужинд очиход ширээ дүүрэн идэ будаа засчихсан бөөнхөл болсон хүмүүс угтав. Цогцлын эхнэр намблаг шар хүүхэн үе үехэн инээд алдан "Хөгшөн, энэ хоёрыг хардаа. Яг л чи бид хоёрын залуу насыг санагдуулж байна" гэхэд цогцол "Элэд юкүү? Чи бид хоёр ч нэг жимдонд л нийлж байлаа шүү дээ. Гэтэл одоо аж зээгээ тойруулчихсан өнөр өтгөн айл боллоо. Нам төрийн минь буян юм да" хэмээн эхнэрээ дэмжин уулгалтав. Сэтгэл сайтай хүмүүстэй хууч хөрөх үнэхээр сайхан байдаг. Цогцол хушууч зүгээр нэг цай хоол болсонгүй. "Бидний ажил чинь хэл ам ихтэй яривхтай шүү. Цаг давш цэрэгчгээ биш. Чекист нэртэй л юмд хутгалтна. Архаг гэмт хэрэгтнээс эхлээд авгаа хүүхнүүдийн асуудал. За тэгээд социализмын эсрэг үзэл суртал гаргасаад хэл хахуул өмч хөрөн гэдэж шамшиг дуусан гэдэл явж өгөн шүү дээ. Эцэст нь дандаа муу нэр зүүж хоцорно. Ягаад? Хүний уушагаасан нийгмийн аюул хамгаалах яамны ханлаг нь нонгоо молгайталг нь хэлэхгүй юм байхгүй. Элэл хэлдэггүй болохоос харцанд нь царайнд нь яг л бичээстэй байдаг." Цогцол хушуужийн эхнэр ярианд оролцсон. "Үжин Геман совдон зүйлд ямар гоё хийцтэй юм бэ? Их л эртний эрд байх та" гэхэд бүжин мушилзан "Үгүй ээ. Саяхных Ган тур маань сургуульд явахынхаа өмнө аавын найз уран дараханд хэд хонсон юм л та. Тэр үедэл заалгаж хийсэн сайн ажил тийм ч гоё хийцтэй бишээ" гэлээ. Ган тур улсгийн инээгээд анхны бүтээлгийхэд тунд авгүй болсон л доо. Чиж хамт хэлцчихэд одоо муулж гин. Тэр үед амаа олохгүй магтаж байсандаг гэхэд бүгд инээлдэн хөгжөлтлөө. Цогцол хушууж арх аяглан бариад "Ингэхэд та хоёр маань хаана байрлаж байгаа вэ? Байр савнд орсон уу?" гэж асуув. Ган тур архиа таллан балгаад "Байр өгнөгцөө.
Тэр болтол буудлаар л цогцлын эхнэр хушуу өлгөн юу гэсэн үг вэ? Байр савтай болтлоо манад барилчих. Цогцол чи дарах нартай яриач. Энд чинь энгийн албан тушаал биш шүү дээ гэлээ. Гантурын дуудахгүй бахаа. Ийм чадварлаг боломжсон хүчнийг төрөө татах нь тодорхой. Гэхдээ байранд орох хэрэгтэй шүү. Хүүхэд чинь балчир байна. Өөчинж сургуульд багшлах биз гэд хундгаа хослон бодол болж сууснаа. Гантөрөө чи сумдуудаар нэг тойрч үтсэн дээр бахаа да. Машин шин жолооч туршлагатай. Ганц давуу тал нь энэ шүү дээ. Сэргийлхийнх нь надад дандаа л атаархлын үг чулуудж байдаг. Ингээд чи энэ нутгийнх гэсэн аав ээж чинь аав маань намайг 5 настайд ээж маань бүр 3 настайд бурхан болсон юм. Ээжийг өнгөрсний дараа дөнгөжл төрсөн нэраа дүүг минь хүнд өрчлүүлсэн юм билээ. Аав маань ээжийн нас барсан шалтгааныг дүүтэй холбож бодоод л тийм шийдэх гаргасан гэсэн. Охин дүү минь өдөөд 20 настай байх учиртай. Би сураг ажиг тавьж ирж эхэлсэн. Харин хамаатан саднууд маань ихэнх нь суманд амьдардаг. Би далмаар ночиж золгох санаатай. Тэр зөв. Ураг төрлөө мэдж холбоо харилцаатай байх хэрэгтэй. Одоо амарцгаая да. Өгшөө. Хүүхдүүдэд ор засаарай гэсээр тэдний яриа өндөрлөж унтахаар хэвтжээ. 1-р хэсэг төгсөв. Хувь заяаны эргүүлэг 2-р хэсэг. Үе цаггүй нөхөрлөн өссөн 2 найз 8-р анги төгсөөд амьдралын эрхээр салах болсонд ихэд бохимдсан даян би ч гэсэн Темст явнаа. Хойлоо зүг явъя гэсэн боловч Гантур найзаа гаргадан жаав ховгонд ороо. Найз нь амралтаараа хүрээд ирэн шүү дээ. Чамааг 10-р ангиа төгсгөр хоёулаа хамт дээд сургууль суръя гэж ятгав. Даян итгэж чадсан харцаар бүлтий зогсноо. Үнэн үү? Темсээс дээд сургуульд орж болдог юм уу гэж зогсдол монгол хэлний багш Анжин тэдний яриаг сонссон бололтой гэнэтхэн гарч ирээд Гантуруу чи 10 төгсөн нь дээр байсан юмсан. Ангийн чинь багш л гэснээ хулмалцсан зогсоход даян би авд бичиг оруулж өгөх ёстой. Таг мартчихсан байна гэд гүйж одов. Гантуруу аймгийн төвд манай их чих байгаа. Чи хаяа очиж байгаарай. Темсийн дотор байр хоол мутай гэж сонссон. Би ихчид хэлчихнэ гэж Гантурч толгой дохиж зогсдол даян амьсгаатан гүйж ирснээр тэдний яриа өндөрлжээ. Гантуруу чи анзаарсан уу? Юг? Янжин багш чамд ихсэн хандах юм аа. Над шиг өнчи өрөөс юм гинлээ. Тэгээд л тэр ах. Тийм ч юм болов. Гэхдээ чамтай дарахаараа л уулалзаа сонирн болчихдог. Яг охид шиг. Дэмэм ярихавлаа. Чи найз охин руу яв. Би авга ихчэнд мод төрөөдөж өгөх ёстой гэд даянга баргал хөөжээ. 5 настайдаа бүтэн өнчирсэн Гантур хүүгийн амьдрал тийм ч дардан байсангүй. Өрөвдсөн, хажгалсан, шоолсон харцан дунд авга ихчигээ бараадан өсөж, эдүгээ 8-р анги төгсөж, багш нарынхаа шахалтаар шууд л Темст хуваарлагджээ. Энэ асуудалд ангийн багш балган идэвхжүүлэн зүтгэж 8 жилчийнхнээс хонхуйлаа. Тэр Темстээ очиод хөлөөрөө толгой хийнү, толгоогоороо хөл хийнү дураар авал. Чамаас болж зүр хуушгины өвчтөж болж гүйцлээ хэмээн ил цагаан бохимдсан аж. Янжин тэргүүдээ цөөн тооны багш нар эсэргүүцэн ч ганц хүүгээсээ холхон байлгахыг хүсдэг баян захирал дэмжснээр Гантур хүүгийн хувь заяа шийдэгдэх тэр. Багаасаа л хал үзэж халуун чулууд олоож өссөн Гантур Темст очиод уруудсангүй харин ч цойлон манлайсаар онц өгсөн дээд сургуульд орох эрх авч чаджээ. Гэвч хувь заяаны эргүүлэг түүнийг цэрэгт явах шийдвэр гаргуулж олон багш нараа гонсойлгосон гэдэг. Хүний хувь тавилан гэдэг сонин. Түшигтэй тухтай сайхантай учирсан янжмаа аз жаргалаар бэлхэж явахдаа
Гантүр гэх хөөрхөн хүүд сэтгэл алдарснаа өөрөө ч ойлгоогүй. Би ямар тэнийг заваа амтан бэ? Очиж шавьяага хараад элдв юм боддог хэмээн өөрийгөө зөвхөвж зүрх сэтгэлгээ чинь хүнд захиргадаг биш үү? Гэвч их сургууль төгссөн багш хүний ёс зүйг хатуу сахин зүрх сэтгэлээ далднууд чадсан. Янжмаа яг л Гантүр шиг өнчин өсөж авах эгчийнхээ хайр ивэлэр өдий хүрчээ. Өнчин хүүхдүүдийг бусд нь хэрхэн хажиглаж дээрлэхэн адуурхдгийг сайн мэднэ. Магадгүй энэ мэдрэмж өрөвч зан нь Гантүрд өөрөөр хандахад хүргэсэн байх. Нөхөр зэдвэнж өрөвч зөөлөн сэтгэлдээ тус цайлга нэгэн Янжмаа миний хань Гантүрыг сайн анзаарч туслаж дэмжиж байгаарэ. Манай зарим багш нар арай дэндүү адчаа үзэх юм. Саллиггүй болохоос тун сэрэг толгойд ухаантай хүүдээ. Аав ээжийг нь ч би мэддэг байсан. Буруу зам руу орчих үедээ гэж хэд хэдэн удаа хэлснээс хойш Янжмаач сэтгэл шулуудан ил талд дэмждэг болжээ. Темст онцорон оройлон зойрсон Гантүрыг дээд сургуульд сурах урилга авсан гэж сонссон Цэдэв магнагаа харагдлаа баярлан "Бэ хэлээгүй юу? Онцгой сайн хүү гэж ерөн чи яв. Арврын хаалгаар хуваарийг нь булаачихгүй. Яв. Далмаар навг ихчээ эргээд ир" гэж бараг л хөөх шаххан болжээ. Янжмаад чөлөө олдохгүй хэд хоноод арайчуу аймаг ортол Гантүр сэргийлэхэд баригдсан гэсэн муу мэдээ дуулаад золтой л ухаан алдчихсангүй. Авга эгчинж умирчихсан хүн Гантүр зодон хийдэг хүүхэд биш. Цомынхан найз гээд нэг хүү эргэлдээд байсан. Тэр л Даян гэж байна уу? Тийм ээ, тийм. Янжмаа бодолд автан удаан сув. Даянгийн аав сургуулийн захирал. Гантүрийг хүүгээсээ хол байлгах гэсэндээ л Темс рүү бараг хөөсөн. Гэтэл Даян яалаа та. Харин ч дордон сурлага нь эрс мудаж арайчуу 10 төгссөн. Авга ихчээ Гантүр тусламаар байна. Танд танил тал сэргийлэхэд байхгүй. Гэхдээ манай ангийн нэг хүн би. Чи намайг явууллаа гэд очиод уулзчих гэлээ. Нийгмийн аюул хамгаалахын төлөөлөгч Ахмад Цогцол гэх сайхан ааштай хүн тосон уулзаад учир байдлыг нь сонсмогц. Тэм учиртай юм бэвэ. Ах нь өөрийнхөө шугамар судлаад үзье. Хэн нэгэнд гүйтгэгдсэн байж болох талтай гэд шуурхаа хөдөлсөний эцэст Гантүрийг буруугүй гэдгийг нотолд дөнгөжээ. Үнэн дээр хэргийн эзэн Даян байсан бөгөөд Гантүрл өмнөөс нь хэрэг хүлээсэн нь тэр байж. Гэвч асуудал дууссангүй. Хохирогч тал заргалдан баян захиралч наагур цаагур гүйж эцэст нь Цогцол Ахмадын зөвлснөөр хоёр найзыг хэл намжтал цэргийн албанд явуулжээ. Төмөр орны чахрах чимээ айглан амсаадах гиншэн гэрт тархан би чамд хайртай. Хоёул хотод очиж амьдрий. Чи Цэдвээс ахгүй байна уу? Үгүй. Тэр зүгээргүй. Сум даяараа л мэднэ. Нэрээ тийм. Бурхан мөн ч ямар гоё юм бэ? Даян зогсоо зайгүй өглөн аглаж хоёр хөлийг нь улам дээш гоцойлгон бүлэхэд Янжинж дур хүсэлтэй автан гиншиж эхэллээ. Дур тачаал гомдол харуулсал цөмийг нэгэн дор багтаасан халуун нулимсж хазартайхан урсаж байв. Даянгийн оронд Гантүр байсан ч болоосай ертөнцийг хязгаар хүртэл дагаад явсан. Гэвч тэр ариун дагшин биеэ нууцхан гаралдаг хүндээ биш. Тэс өөр хүнд юуны учир өгөх болов? Даян хурдаа нэмэн бүлсээр хэмээн сөнгөтөн чарлан дур ханахтаа Янжмаагийн хөхнөд авчнаас айхтар чанга хазаж орхив. Өвдчихин. Чи яаж ийна? Тэссэнгүй. Янжин хөхний зовчоо элбэж үзэхэд цус бололтой шингэн зүйл буруунд нь алдав. Яадаг араатан бэ? Тас хазчихаж. Дур хүслээ тайлж омгон дарагдсан Даянд араатан гэсэн үг таалагдсангүй. Чамайг хэд түлсэндээ л танил дахиж үтгий ирээрэй
Эрүүл яам гэж. Сэргийлэхэд өгнө. Тэгэлтэй. Тэг. Даян дахиад л дур хүсэлтэй автав бололтой Янжингийн тонтгор том өгзгнөөс бадсан зүтгэхэд би чамайг зайлгсан. Яваач. Хүүхдүүд сэрглээ. Даян үгэнд орсонгүй. Хүүхнийг хумихан тэврээд шүлэнгтэн үнсэж эгм хүзүүг нь шимэн зүтгэсээр ахаад л углаад авлаа. Улсын хулган нолтлоо хөлөрсөн даян хувцлах зураа. Маргааш орой эрен шүү. Гэрд туухгүй юм байна. Гадаа пендор засчаарай гэв. Бид хяхуц тэнийг навш. Тэнэн тэнэг бол доо. Багш хүн байж шавдаа дурлаж өөр төрөндөө орсон хүн ухаантай байх уу? Гантур минь чи яриач тий. Эрэхгүй гомдол төрөх Янжин усан нүдэлсээр үлдэхэд даян хэнэгч үгүй гараад явчихжээ. Үд хүртэл унтсан даян хэн нэгэн хүн татан сэрээсэн нь сумын зарлага сунду байлаа. Яах гээд байна? Баян дарга дуудаж байна. Би муу байна. Тэгэд хэлчих. Аймгаас нийгмийн аюул хамгаалах газрын төлөөлөгч ирсэн. Сумын бүх албан тушаалтнуудыг цуглуул гэж тушаасан. Юу? Төлөөлөгч үү? Даян хувцас өмсөн зарлагыг дагсаар захиргаан дээр гүйж хөрвөл зэрэг хувцастай өндөр гойлог залуу "Ой даян. Найз минь сайн уу?" гэсээр тоссон нь Гантур байлаа. "Чээ чин хэмээ. Би байна. Аймаг төлөөлөгчөөр томилогдсон. Энэ бүжин миний эхнэр. Чи таньда. Ангийн захирагч охин шүү дээ. Бас найз нь ийм сайхан хүүтэй болсон. Нэр нь Хантур." Гинтийн үзэгдэл чочирдож салгансан даян одоо хорслын манан буурхан арайч үе нэмсэглээд "Чиний Янжинж сайн байгаа" хэмээн учир нь үл ойлгогдох зүйл бовтонжээ. 2 дугаар хэсэг төгсөв. Хувь заяаны эрг бүлэг 3 дугаар хэсэг. Тэр жилийн зодоонд Гантур огт буруугүйж зөв үйлдэл хийж зоримогдох гаргасан найз даянгаа өмөөрөн хэд хэдэн хүүхдийн нармайг нээж хашрааж чадсан. Найзыгаа хараад улмал огшиж орхисон даян ундааны шил шүүрэн аймгийн төвийн Аархуу бандийн гавл дундуур буулгаж орхисон нь бөөн хэрэг мандаж орхисон ажээ. Өнөө хүүгийн бие мудан эмнэлэгт хүргэгдэж хоёр найз ч цагдаад баригджээ. Даян зүрх муудаг мэдэх Гантур намайг сөхсөн гэд хэлчихээ. Би хүлээчихье. Хоёулаа буруутснаас энэн дээр гэж зүтгэсээр хэргийг үүрэх болов. Энэ үед Янжин ирж цогцол Ахмадтай уулзнаар хоёр найз хэрэгээс молторч 3 сар хөдөлмөр эрхлэхээр шийтгэгдэн ногоон талбай руу хөөгцсөн билээ. Хохирогчийн хил амыг дарж тайвшруулах хамгийн боломжит арга энэ гэдгийг ойлгосон Баянч дэмжин "Чөөхгүй толгоонууд амьдрал үзэг. Таны хэлснээр эрэг намар цэрэгтэй болчихъя" гэжээ. Үнэн дээр хэргийн гол эзэн нь даян байсан тул хожмын хил амнаас айхтаа л энэ шийд гаргаж хэлмэгдэн хохирсон Гантурыг ч нүдэн анин хамтд нь шийтгэж орхижээ. Гантурыг Темс рүү хөөсөн нь том алдаа байж. Найзаасаа үлгэр дуурайлал авдаг хүн хэрхэн хуурсныг Баян хожимдож ойлгосон. Гантур байхгүй бол хүн хэцүүдхийг мэдэж байсан тул нэг хэсэгтэл холдуулахгүй байя гэж шийдсэн нь энэ. Өнчин хүүд хэтэрхий хатуу хандаад байгаагаа мэдсэн Янжин багш хөдөлмөр туслан дээр эргэхээр очиход хоёулаа гарч ирээд олигтой юм хэлж чадсангүй. Хэд хоногийн дараа очиход ахаад л хоёулаа гараад иржээ. Аргаа барсан Янжин Гантур давга их чинь юм хэлүүлсэн. Зөвхөн өөрт нь хэлгэсэн болохоор "Даян чи дүр гарч байгаач" гэв. Даян жогтой жумалцаар орсны дараа "Гантур уу, чи чинь өөрийн гэсэн толгойг хүн үү? Яагаад хийгээгүй хэргийнхээ төлөө?" "Багшаа, та даян мэдэн дээ. Хар бар ажил мэдэхгүй. Хэрвээ шоронд орвол их хэцүүднэ. Тэгээд л шийдчихсэн. Энэ ч яах өнгөрч гэж бодъё. Хооштой яах вэ? Бас л энэ мэд." "Үгүй. Би эцсийн удаа даян тусалсан. Дахиж түүнийг өмөрөхгүй. Үнэн бол сайн л байна. Би чамд чөлөө гуйчихъя. Ус цасанд орж, үс гизгээ анцлаад хүн төрхөнд орж үз." "Багшаа,
Дайнд ч гэсэн чөлөө авчгаа. Би яаж ганцаараа. Ягаад ч нэмэргүйгээ ойлгосон Янжин хоёуланд нь чөлөө аваад аймгийн төв рүү явжээ. Даянгаас яаж салах вэ гэж арга ядан бодож явтал найз охин маань ирж гисэн байгаа гинэ. Би явлаа гэсээр даян явчихав. Янж маань санаа амран орой олчихлоо. Хоёулаа авга эгчэнд ч очие гэд гантүрийг дагуулan очиход хүн байсангүй. Өө хөдөө явна гэж байсан явчихжээ дээ. За надад илүү түлхүүр байгаа гэсээр орсон Янжин хоолунд бэлдэн гантүрийг халамжилж эхэлжээ. Сум даяар л гантүрийн тухай яриа тархаж бүгд л магтанд сайшааж зарим нь бүр нулимс туслуулан тэрч үнсцгээжээ. Тэр дунд өсгөж хүн болгосон авга эгч болоод бусад ах дүү нар нь хөл газар хүрэхгүй баярлаж байв. Аргагүй шүү дээ. Аав ээжээ нэлэх балчир ахуйдал алдаж хүн болгонд ад шоо үзэгдэн өссөн дэггүй хүү төрийн том хүн болоод гэр бүлтэйгээ хүрээд ирэхэд хинч огшин өмөлцөх үзээ. Харин баянд энэ бүхэн таалагдсангүй. Гаднаа инээд алдан бэ бүр чамайг мэд юм шиг цэрэгт явуулсан нь онж. Кэмүн сайхан ир болжээ гэж амаа олохгүй магтаж байвч дотроо атаархаж өөхөх гэж байв. Тэр үед Даянгийн маань хөл бэртэйг бол явах байсан шүү дээ. Надад л аз таарсан хэрэг. Манай энэ хүү гэж азн хайсан золиг хийж бүтээсэн юмгүй тэнсэн л хүн байна. Чи заадахтаа сайн хэлээрээ. Миний үгэнд орох юм болоо да. Гэхдээ надад нэг бодол байгаа. Би тухтаа уулзнаа. Ах дүү нараараа хэсэж ганц 2 хонсны дараа өөрт нь их тус үргэж байсан Цэдэв багшинд очиход Янжин 2 хүүхэдтэйгээ байв. Цэдэв маань аймгийн төв рүү тэмцээнд явчихсан. Чи хизээ буцах уу? Та хоёр зуржих болов да. Гэсээр өгцөн Янжин улаа будартал инээд алдсаар цайхол бэлтжээ. Бүжин нөхөрлөөгөө мишэлзэн танаа нутгийнхан яасан сайхан зочломтгой хүмүүс вэ? Хоёулаа яг ийм айл болно. Игчээ бид 2 аймагт зуршин та ирж байгаарэ гэд хотын чихэр үзмэр бэлэг бариад гантур маань таны тухай байнга л ярьдаг. Биж уулзаж танилцъя гэж бодож явсан гэлээ. Янжин хоол аягалах зураа манай нөхөр гантурд их сайн. Тэр жил намайг ятгсаар байгаад амьг явуулаагүй бол юу ч болох байсан хэлж мэдэхгүй байна. Азар авга эгчээ маань найз цогцолгой таарч хэргийн учрыг тайлж өгсөндөө гантур нүдээ дүрлээлгэн их л гайхсан янзтай. Цогцол хушууч хөөцөлдсөн юм уу? Би одоо л мэдэж байна. Сая би ажлыг нь аваад ирсэн шүү дээ. Янжин ширээнд дөхөд суугаад одоо чи төрийн хүн болжээ. Гинэн тэнийг зангаа болоо байлгүй дээ. Үнэн зөвөр явбал хичнээн сайхан амьдралд хүрэх боломжтойг ухаарсан уу? Ийм хөрхэн ихнэр эгдүүтэй хүү албан тушаал гэд юмтай болж. Даян маань миний харваагаа найз шүү дээ. Би л өөрөө хүссэн хэн нэгэн хүн намайг албадаагүй. Гэхдээ л баян дарга хүртэл мэдсээр атлаа тагд угэл өнгөрсөн. Хүүн болж л байвал бусд нь хамаагүй гэж боддог хүн. Энэ Даянг харалтаа. Эвлэлийн өрийн дарга нэртэй айл хэсэж арх уусан л авта. Цаашид би Даянгийн үгээр байхгүй. Ажилд нь шахалт үзүүлж болохгүй бол солино. Баян даргатай холбоотой мэрсээр дээл хахуулан хэрэг сөхөгдсөн. Энэ бүхнийг эцэлэн шалганаа гэжээ. Дотоодын цэргийн харьяа одонд хороонд хуваарлагдсан гантур Даян 2 шин цэргийн карантиныг огт төрцсөнгүй дуусгаад хорооны төв дээр ирлээ. Тэр үед цэргийн алба 3 жилийн хугацаатай байсан бөгөөд шин цэрэг, асман цэрэг, хал цэрэг хэмээн 3 ангилагддаг оны ялгаа дэглэлт ихтэй байжээ. Даян шантарч эхлэн би барахгүй юм байна. Аргалаад чөлөөлөгддөг юм билүү? Гэх болж тэр бүрд гантур эрс эсэргүүцэн бүгд л даваад гардаг. Миний найз Бүү Шантар
Одоо 10 сар болоод л хоёулаа асман зэрэг боллоо шүү дээ гэж атхан зоригжуулдаг байжээ. Би бэлтраараа гандруус огтхонч дутах юмгүй атлаа. Сэтгэлийн хад төвчээр гих чанар даянд байгаагүй. Үгийнхээ байдлыг мэдсэн баян хүн амьтантай ярьж хөөцөлдсөөр хоёуланг нь автсалаанд хуваарлуулж хал цэргийн дэглэлтээс жаахан ч болтугай ангижирч чадав. Гантруу хоёулаа жолоож болох нь шүү дээ. Цэргээс халагдаад хамтдаа бааз оръё. Холын тээвэрт яваад л сум болгонд ууддаг хүүхэнтэй жарган шүү дээ гэхэд чи чинь цагдаа болно. Цэргийн хүн гоё энтер гэдэг байгаагүй лөө. Цагдаа димээ. Хүний муу цагдаа гэдэг шүү дээ. Жолооч л гоё. Байланж болохгүй. Дээд сургуультай сурмаар байна. Хөөе. Би ч бас сурна. Жолооч болохоо болчихоо юу? За тэрийг ах вэ. Чи захирчийн өхнийг харсан уу? Үгүй. Ёстой хөөхөн охин байлээ. Манай хал зэргүүд бүгд л захиа битсэн гэсэн. Хэдэн настай бэ? Энэ жил 10 дугаар анги. Жаахан хүүхэд байна штэ. Үгүй амар өндөр. Би эртээд үг сольж үзсэн. Нэр нь бүжин. Яа, бодогдоод байдаг болчихлоо. Дурлцгаа юу? Тийм ээ. Би захиа бичмээр байна. Чи туслах уу? Яаж? Гоё найруулад бичээд өг. Чи сайн шүү дээ. За тэгээ. Бүжин яг л миний энжин багш шиг гоё явгаа болно доо. Одоохондоо өндгөр годгорч алстаа том хөх өгзөгтэй сайхан амтан болох байхаа. Чи бүр солиорчихжээ. Халууд тэгж ярьдгийг сонссон. Тэр бүхэл яадаг гэж. Салааны орлогч төрөөч төдөв. За. Хаанаас яаж олсон бүү мэд бүжингийн зургийг харж саадаг гэсэн. Тэнэгтэд байгаа ч дээ. Нэр бүгд л ярьж өндөг. За. Захиагаа бичүүл. Чи хөргөж өгөн шүү дээ. Чадахгүй. Ээлтэй. За. Би аавд хэлсэн. Захирагчийн жолоож болох тухайгаа аав хөөцөлдөж өгнө гэсэн. Болтугай. Алив цаас үзэг. Түргэлээ. Захиа бэлэн болж Сэмхий харсаар бараг 7 хонлоо. Боломж гармагцал бүжинтэй уулзаж чадсан Гантрын хамаг би халуун оргин үгээ хэлж чадалгүй ээрэн гацчав. Хөөе зэрэгээ. Зүгээр үү? Зүгээр. Би юу энэ захиа. Чи өгч байгаа мó? Үгүй. Тийм. Үгүй. Манай найз даян гэсэн үү? Тийм. Намайг уншихгүй гэсэн гэж хэлээрээ. Найз маань гомдно шүү дээ. Бүжин эрвгэр алаг нүдэ тормолзуулан инэвхэл зогсноо. Өгчих. Маргааш ирж хариугаа аваарай гэчгээд алхаад явчихжээ. 3 дугаар хэсэг төгсөв.